Монголын барилгын салбарт өглөөний наран мандах мэт шинэ үе эхэлсэн тэр мөчөөс хойш 20 жил өнгөрчээ. Энэ 20 жил бол нар урт компанийн түүх хийж бүтээсэн үйлсийг гэрчлэх бахархалт он жилүүд юм. Эх орныхоо хөгжил дэвшлийн төлөө хөдөлмөр, итгэл хариуцлагыг нэгтгэн бүтээсэн энэхүү замнал нь барилга байгууламж барихаас илүүтэй ирээдүйг зохицлоох эрхэм зорилгын илэрхийлэл байлаа. Мон Полимет Групп үйлдвэрлэлийг барьж байгуулж байхдаа барилга байгууламжийн тийм ажил руу өөрсдөө орсон байсан. Энэний одоо явцад инженер техникийн одоо барилгын мэргэжилтэй, одоо зохион бүтээх мэргэжилтэй инженер техникийн ажилчдууд үүссэн байсан бидний дотор. Тэд нар маань тусад нь гаргаад бид нар Нар урт нэртэй компанийг 2005 онд одоо бид нар байгуулж ирсэн. За, Нар урт компани гэх юм бол барилгын салбарт нэлээд тодорхой хэмжээний бас 20 жилийн түүхтэй. Энэ түүхийн хугацаанд бол одоо жижиг компаниар бол олон жил шалгарч байсан. Хос од гэдэг одоо комплекс барьж ашиглалтанд оруулж, тэр нь тэр жилдээ архитекторчдын эвлэлийн одоо шагналыг хүртэж байсан тийм гараатай компани байгаамаа. Тэгэхээр эндээс бол анхнаасаа манай Нар урт компани бол хамт олон маань чанарыг эрхэмлэдэг хамт олон гэсэн алдрыг хүртэж байгаа нь бол тодорхой. Дараагийн төслүүд маань тэгэл Монполимет группийнхаа хамгийн том төсөл болох Монцемент үйлдвэрийн усан хангамж, инженерийн шугам сүлжээ, үйлдвэрийн барилгуудын дотор гадна сантехник шугам, тос уурхайн ажилчдын амрах байр. Шинэчлэн дах үйлчилгээний барилга, за амарт бас цэцэрлэг хүрээлэнгийн талбайн ажил, за сургуулийн тур байрны засварын ажил, конторын засварын ажил, энэ офисын одоо 2 дугаар барилга, 3 дугаар барилга дээр одоо бас ажиллаж залуучуудыг сургах, хүмүүжүүлэх, одоо өөрийн мэддэг чаддаг юмаа заа орчилж өгөх ийм ажлуудыг хийж илаа. А тэгэхээр бүтээн байгуулалт болгонд л ер нь Нар урт компани маань оролцож байсан ийм сайхан түүхтэй дээ. Бид барилга барихдаа өнөөдрийг бус ирээдүйг харж итгэл сэтгэлээ шингээн бүтээдэг. Өнөөдөр нар уртын бүтээн байгуулалт нь зөвхөн барилга байгууламжаар хязгаарлагдахгүй. Үе үеийн эх орончдын үзэл санааг энхийн цагт бодит хөдөлмөрөөр үргэлжлүүлж байгаа эрхэм үйл хэрэг болон өргөжжээ. Төслүүдээ дуусгачаад бүх юмаа хүлээлгээл өгөөл ингээд байж хат бол хамгийн сайхан л та. За, танай барилгыг хүлээж авлаа боллоо гэсэн тэр үед л их гоё юм. Ер нь бол ингээ нар урт компани бол тэр талаараа илүү ингээ баг болж ингээ цогц болж ажилладгаараа бол би бас яг нар урт компаниар бол бас их бахархдаг. Үл хөдлөхөд хөрөнгийн менежмент, ивент холл, үйлчилгээний салбарт үйл ажиллагаагаа үргэлжлүүлэн одоо тогтвортой хөгжиж байгаа юм сайхан хамт олон маань байна. 12 жил ажиллахад бол олон ч хүнтэй хамтарч ажилласан, олон ч байгууллагуудтай хамтарч ажиллалаа, олон ч барилгын ажил дээр угсралт суурилуулалтуудыг хийж явлаа. Нэг хувийн компани улс орны хэмжээний томоохон төслүүдийг бие даан санхүүжүүлж хэрэгжүүлж байгаа нь одоо маш их бахархалтай санагдчихсан. Манай хамт олон Монгол инженерийн ухаан дотоодын үйлдвэрлэлийг дэмжих, импортыг орлох шийдлүүдийг салбартаа манлайлан хэрэгжүүлж, үндэсний компани гэдэг нэрийн жинхэнэ утгыг өдөр тутмын хөдөлмөрөөрөө баталсаар ирсэн билээ. Өнөөдрийн байдлаар Нар урт компани маань 100 гаруй харилцагч, ханган нийлүүлэгч байгууллагатай хамтран ажиллаж, хөрөнгийн менежментийн 20 гаруй түнштэй болж 100 гаруй ажлын байртай улсын төсөвт одоо 15 тэрбум төгрөгийг одоо татвар тушаасан хамт олон болсон байна. Манай төслийн удирдагчаар Бүгд найрамдах Солонгос улсын ПАК гээд мэдлэг ур чадвар туршлага бүхий ийм мэргэжлийн эксперт авчран төслийн удирдагчаар ажиллуулж байна. 저는 지금 나우루에서 저희 MPM 그 몬폴리넷 저희 프로젝트를 저기 총괄하고 있는 프로젝트 디렉터입니다. 먼저 우리 저와 같이 일을 하고 있는 우리 프로젝트 팀 멤버들한테 먼저 감사의 말씀을 드립니다. 어려운 환경에서도 같이 노력하고 같이 고민하고 같이 일을 해줘서 감사합니다. Нар урт компани нь нийгмийн хариуцлагын хүрээнд мөнх тогтвортой хөгжил сайн төрийн бус байгууллагын хөрөнгө оруулалтаар Сонгинохайрхан дүүргийн цэцэрлэг, зам, гүүрийн байгууламж, спортын талбай, мөн Төв аймаг Заамар сумын цэцэрлэгт хүрээлэнгийн тохижилтын ажил, Эхний алхсын яаралтай тусламжийн гадна тохижилтын ажил зэргийг хийж гүйцэтгэсэн. За, Монцемент үйлдвэрийн Дорноговын өргөн сумд үйл ажиллагаа явуулдаг үйлдвэрийн ажилчдын. 64 айлын орон сууцыг бол маш амжилттай гүйцэтгэж, за тэнд ажиллаж байгаа залуу боловсон хүчинд бол таатай төслийг бүрдүүлж өгсөн байгаа. Төслөө бас дагаад маш олон шинэ залуучуудыг бас бид нар хамт олноо уур амьсгалаа бүрдүүлэн ажиллаж байна. Залуу гэр бүлийг дэмжих, бидний амьдрах тав тухтай орчныг бүрдүүлж өгсөн. Жишээлбэл, одоо би гэр бүлээрээ очиод амьдаръя гэхэд надад ингээд маш тухлаг, тийм тохитой, тийм аюулгүй эрүүл тийм орчин бэлдэж бүрдүүлж өгсөн энэ компанидаа маш их баярладаг. Би биенээ хүндэтгэн харьцаж, эв нэгдэлтэй ажиллаж хөдөлмөрлөдөг болохоор би энэ компанид ажиллах аягүй дуртай. Улсынхаа хөгжил дэвшилт хувь нэмэр оруулж ажиллаж байгаадаа маш их бахархалтай байдаг. Энэ компанид сурах юм их байгаа юм байна. Дээр нь туршлагатай хүмүүс их байгаа учраас залуу хүний хувьд би бол маш их олзуурхаж энэ компанид урт удаан ажиллах итгэл найдвар маань төрсөн. MPM Event Hall нь 2019 оноос өнөөдрийг хүртэл тасралтгүй үйл ажиллагаагаа явуулж, энэ хугацаанд 500 гаруй хүлээн авалт, ёслол, олон нийтийн болон байгууллагын арга хэмжээг амжилттай зохион байгуулж, нийт 150 мянга гаруй зочин үйлчлүүлэгчдэд үйлчилгээ үзүүлсэн байна. Тус арга хэмжээний танхимын өдөр тутмын үйл ажиллагаа, менежмент, зохион байгуулалтыг Нар урт компани хариуцан ажиллаж, орчин үеийн тоног төхөөрөмж, мэргэжлийн хамт олон үйлчилгээний өндөр стандартын хүрээнд үйл ажиллагааг нь тогтвортой хэрэгжүүлж, үйлчлүүлэгчдийн сэтгэл хангамжийг ханган ажилласаар байна. За, групп компанийнхаа хувьд бол нийгмийн хариуцлагын хүрээнд бол хөдөө орон нутагт бол маш олон төсөл хөтөлбөрүүд хэрэгжүүлсэн байгаа. Төв аймгийн Заамар сумын цэцэрлэг хүрээлэн болон Эхнэл хасын хүүхдийн харилцаа тусламжийн тасгийн гадна дотн төгчлөлтийн ажлыг хийж гүйцэтгэсэн. Нар урт компани дараагийн төсөл бол орчин үеийн дэвшилтэт технологиудыг шингээсэн инновацид суурилсан өндөр барилгын төсөл байгаа. За, уг төслийнхөө техник эдийн засгийн үндэслэл, зураг төслийн ажлуудыг төслийн багийнхан маань эхлүүлээ явж байна. Ирээдүйд Нар урт компани маань тогтвортой хөгжил, инновац, ногоон барилгын шийдэлтэй төслүүд дээр илүү түлхүү ажиллах болно. Тэгээд энэ олон улсын жишигт нийцсэн компани болох зорилгоо тууштай хэрэгжүүлэх болно. Монгол улсын хэмжээнд бид нар барилга байгууламж болон цаашдын одоо Монгол улсдаа том хэмжээний бүтээн байгуулалтыг за улс орныхоо нийслэл сүндэрлүүлэхийг хичээгээд эрхэм зорилго тавин ажиллаж байгаа. Одоо үл хөдлөх буюу хөрөнгийн менежментийн салбарт нийтдээ бид нар Mobicom, Магнит сорил зэрэг Монгол улсын одоо топ аж ахуйн нэгжид тооцогдох ийм түрээслэгч байгууллагатай хамтран ажиллаж мэргэжлийн одоо үл хөдлөх хөрөнгийн менежментийн үйлчилгээг бас амжилттай үзүүлсээр явж байна. Одоо бараг 10 дахь жилдээ бид нар энэ одоо чиглэлийн үйл ажиллагааг явуулж байна. Ингээд Нар урт компанийнхаа хамт олонд 20 жилийн ойн баярын мэндийг хүргэж цаашдын ажил хөдөлмөрт нь өндөр амжилтыг хүсэн ерөөе. こんにちは、ナルオルの皆様。この度は20周年記念、創立記念おめでとうございます。 За, түүхэт 20 жилийнхээ ойг тэмдэглэж Нар урт компани хамт олондоо та бүхнийг одоо 20 жилийн ойгоо маш сайхан тэмдэглээд ойн баярынхаа баярын мэндийг дэвшүүлж байна. Нар урт компани нийт хамт олондоо 20 жилийн ойн баярын мэндийг хүргэе. За, удирдлагууддаа бас үргэлж тусалж дэмжиж байдаг та бүхэндээ маш их баярлалаа. Он удаан жил хамтдаа илүү ихийг хийж бүтээцгээе гэж. Үүсгэн байгуулсны 20 жилийн баярын халуун мэндийг хүргэе. Monpolymet компани маань нэгээхэн хэсэг болсон Нар урт компани маань нийт хамт олон 20 жилийн ойн баярын мэндийг дэвшүүлье. Цаашдаа олон жил олон бүтээн байгуулалтыг Монгол улсдаа тэргүүлэх хэмжээний бүтээн байгуулалтыг байгуулахын төлөө ингээд нар уртынхаа хөдөлмөрч ажилласан хамт олондоо 20 жилийнхэн ойн баярын мэндийг хүргээд эрүүл энх элгээрээ амгалан төрлөөрөө төвшин амгалан та нар минь улам их хүчтэй, эвтэй, сайн сайхныг бүтээхийн төлөө хамтдаа урагшаа байгаарай. Баярын мэнд хүргэе. Энэхүү 20 жил бол өнгөрснийг бүтээж, өнөөдрийг бататган маргаашийг итгэл дүүрэн харсан хамтын хүч, бахархлын замнал байлаа.